За яг одоо намайг үзэж байгаа танд энэ цаг мөчийн мэндийг хүргэж байна. TV5 телевизээр, TV5 Mongolia Facebook пэйжээр болон YouTube-ээр үзэж байгаа танд яг одоо яг энэ үзэж байгаа цаг мөчийн мэндийг хүргэе. За өнөөдөр бол маань нэвтрүүлгийн маань бас нэлээд сонирхолтой. За мөн өвс соёл гэж юу юм? Монгол хүн гэж те яг ямар хүнийг монгол хүн гэж хэлдэг юм гэх мэтчлэнгээр их гоё олон сонирхолтой сэдвэрийн хүрээнд ярилцахаар нэг сонирхолтой зочныг дуудсан байгаа. Нэг жил гарны өмнө бид хоёр нэвтрүүлэгтээ оруулъя гэж яриад бас ажил бас ингээд би нэг ойлголцол бас яг бүтэн болоогүйс учраас оруулж чадаагүй. Тэгээд 2020 оны энэ 2 сард оруулж байгаад их баяртай байна. Тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлгийн зочноор Авьяаслаг Монголчууд шоуны алтан баазар Beatbox Нарандэлгэр буюу Нарандэлгэр оролцож байна. Тэгээд миний урилгыг хүлээн авч ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа хүрсэнд. Гар барьж болохгүй одоо. За. Тэгээд Рэй бол яг өөрийнхөө нөгөө нэг маскыг зүгээд яг энэ корона гэдэг вирус үед өөрийнхөө эрүүл мэндийг болон бусдын эрүүл мэндийг маш сайн анхаарч ирсэн учраас бас би баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. За тэгээд одоо студид бид хоёр хоёулахнаа сууж байгаа учраас маск зүгээгүй байгаа гэдгийг хэлмээр байна. Тэгээд та бүгд гараа маш сайн хариуцгаж, цэвэрлэж, маска тогтмол зүүж, нэг олонцын ажилгүй бол гэрээсээ гарахгүй байгаасаа гэж би хүсэж байна. За тэгээд та магадгүй манай монголчууд бусдын төлөө гэж бодохгүй маа гэхэд өөрсдийнхөө төлөө, өөрсдийнхөө гэр бүлийн төлөө нэг монгол хүн гэдэг тэр нэг зангарахтай зангаа одоо л гаргаасаа гэж өсөж байгаа шүү. Тэгээд өнөөдрийн маань зочин бас энэ талаараас өөрхөн сэтгэл бодлыг туудахгүй хэлэх бах. Тэгээд сүүлийн сонин сайхангаас нь эхлэе. За тэгээд ер нь бол яг өв соёлоо түгээн дэлгэрүүлэх сайхан ажил маань түр хугацаар зогссон байна. Тэгээд коронавирусээс ахуулаад тэгээд одоо л нөгөө нэг төрийн албан хаагчийн үүрэгт ажиллая гээд тий. Бас нөгөө олон нийтэд одоо ухуулах, хуудас тараах, тэгээд одоо нэг маск зүүхээ уриалгах тиймэрхүү ажлууд хийгээл байж энэ гэрчтэй ямар ажил хийлээ? Зөвчтөр нөгөө хаан улд үүрэгт ажилласан. Хаан улд үүргийн танаа энэ хороонд ажилласан. За яг ямар ажлыг хийсэн байж тээ? Ер нь бол яг одоо төрийн албан хаагчдад ажиллаж байна. Одоо 6000 гаруй төрийн албан хаагчд одоо өдөр шөнөгөөр холгүй ажиллаж байна. Тэгээд бас ер нь бол манай ард иргэд бол их ухамсартай байна. Маск бол аюу сайн зүүж байна. Гэхдээ яг нөгөө нэг маск зүгээд гадуур салхилах нь одоо эрүүл мэнд сайн гэж их зарим жон буруу ойлгож байгаа шин хүүхдүүдэд одоо агаар салхинд их гаргаад байна. Энэ бол бас одоо эрсдэлтэй үед болж байгаа гэртээ байх нэг зүгээр юм болов уу гэж бид нар бол одоо та хүүхдээс те одоо аль болох гэрээсээ битээ гаргаач гэдэг хуулгууд хийж байна. За тэгээ нөгөө эмисэн хоолны газрууд дэлгүүрүүдээр явж байна. Ер нь нөгөө масктай үйлчилж гэнэ үү, маск үйлчилж гэнэ яаж ийн гараа хариуцах гэнэ үү хяналт хийж явсан. Тэгээд яг мэдээж нөгөө хүн өөрөө очиж үзэж тэнд нь ажиллахгүй бол ер нь бол нэг тийм хүн юг ойлгодгоо те ядаргаатай ч юм шиг те нэг хүний өмнөөс ингэ яваад байгаа ч юм шиг. Гэтэ яг өчтөр явсан ажил л үнэхээр сайхан гайхалтай байсан. Ягаад гэвэл хүмүүсийн төлөө бас ингэж өөрөө одоо ингэж алхаж явж те одоо машингүй ш тэр чинь бид нар чинь алхаад бүхэл одоо энэ хаан уул тавраас энэ юу хүртэл нисхийн одоо энэ юуны гүр хүртэл яваад ингэ тойроод ирж байгаа байхгүй. Энэ 20 дугаар хороонд орд юм лээ. Тэгээд яг хүмүүс их ухамсартай хандж байна. Шаардлагатай явахад за ойлголоо одоо зүүчи. Зарим хүмүүс яг ингээд нэг маск одоо ингээл аваад авч ил байвал одоо болчихно гэж ойлгоод байгаа шүү. Тэр яг зүүн гэдэг тийм жоо ойлголт тутам байх шигсэн. Эсвэл хамар доогоороо гаргаж маргацсан юм уу те? Тийм. Тэгээд нөгөө үйлчлэгээний газруудаар орохоор чинь ихчнэр ингээл маск ингээд 90 доороо хийцэнгөө цай ууж ах шээ те. Тэгээд яг цай унд ууж байгаа үед нь таарсан бахал та. Гэтэ нөгөө нэг аль болох бидний эрсдлийг бас яаж даван туулах вэ? Нэг нэгнийгээ хүндэтгэх нь айгуу чухал. Тэгээд энэ одоо хэцүү үед бол бид нар юу гэдэм бэ? Би Монгол хүн, би одоо өстой ингэх ёстой гэдэг тэр нэг тийм хандлагыг битгий байлгаач, эв нэгдэлтэй байж тий. Би биш юм а гэдэг энэ хүн одоо маск явж хад эргээд бид хохирно гэдгийг бол ухамсарч нэг нэгэнд одоо уриалж хилж одоо ятгах нь айгуу чухал санагдсан. Одоо ер нь бол манай монголчуудад ингээл ятгуулаад те ингээл бид нэг жоохон хүч юм шиг ятгуулаад, гуйлгуулаад те эвийн минь гэж юмыг хүлээж авдаг юм уу? Эсвэл хатуу үгийг бид нэрээс сонсдгүй юм байна л да. Би бол одоо хэлж байгаа. Одоо энэ тэрүүгээр хэсээ золгоод яваад байгаа эсвэл маск зөөхгүй хүмүүс би шууд анфренд хийгээд амьдралаасаа хүртэл анфренд хийж байгаа байхгүй. Яа та нар өөрсдөө боддгоо хүмүүс миний амьдралд хэрэггүй нэгт. Хоёрт гэр бүлээ та нар бодооч гэсэн үднэс. Үнэн шүү дээ тий. Хатуу үгийг би хэлж байгаа. Тэгэхээр чи одоо хин тийм үү pop чин pop-даг хин ингээл тэгдэг л. Гэхдээ яг зөв хатуу үг гэсэн бид нэр сонсох хэрэгтэй. Рэй бол маш зүгээр илдгээр танараас уриалж байгаа. Би бол хатуу хэлж байгаа. Тийм хүмүүс байл амьдралаас минь яг үндэ зайлаад өгөөрэй л гэж би хэлмээр байна. Тэгэхээр дахиад бас нэг зүйлийг би энд уриалгах гэсэн. Би бол энийг уриалж байгаа шүү.
карма гэж байдаг. Карма гэдэг нь одоо үлийн үр те. Та яг энэ хүнд хэцүү нөхцөлд маскыг өндөр үнээр зарж ивэл энэ үлийн үр танд эргээд ирэх шүү гэдгийг би хэлмээр байна. Тийм учраас өнгөө маскыг тараагаасаа би ч гэсэн боломжоороос өнгөө маск надад хэрвээ байвал олдвол би тараах болно. Байхгүй учраас одоохондоо надад тийм тараах боломж алга. Маскн дээр бид тоглолт хийж өөрийнхөө үр хөвгдөд болон гэр бүлийнхэнтэй муухай үүлийн үрийг авчираасаа гэж би хүсэж байна. Тийм учраас маскыг өнгөө болон хямдхан тараагаасаа гэж би хүсэж байгаа шүү. Нэвтрүүлгийн ивент итгэгч Синорэ Gentleman's Store лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. За тэгээд зочныхоо өнөөдөр Ray гэдэг залууг бол маш олон удаа бид нар харж ирсэн. За 2000 оны дунд үеэс эхлүүлэл beatbox гэдэг зүйл игд хүчээ авч яхад Ray гэл нэг царайлаг залуу те beatbox хийгээл явдаг байсан. Тэгэл яг энэ ямар хүн юм бэ гэж бид ерөөсөө мэддэггүй. За сүүлд бол 2018 онд Авьяаслаг Монголчууд шоунд ороод маш гоё мэдрэмжийг хүн болгонд өгсөн. Тэгээд Golden Buzzer гэдэг те алтан базарыг авч шилдэг 30-д үлдчихсэн. Энэ залуутай бүгд одоо яг алтан ёсоор гоё танилццгаая. За найс таны хувийн мэдээлүүд өгөөч. Тэгэхгүй 10 жилийн сургууль, дээд сургууль, айлын хэд хүүхдөө, хэдэн оны хувь, ямар одоо ордны хувь гэл те хувийн мэдээлүүд. Тийм хүмүүс одоо бүр эртнээ тэгэл нэг 2005 6 7 он үед чинь beatbox Монголд л амар амьсгалж ирсэн үе. Тэгэл орц болгонд л beatbox ч гэж явж идэг өстэй. Тэгэл нөгөө тэмцээн уралдаан болох болгонд л хүүхдүүд beatbox ч тэгэл оролцдог. Тэгэл 2008 онд одоо Монголын үндэсний beatboxing холбоо гэж анх байгуулаад тэмцээж байхдаа бол бараг 1000 гаруй залуучууд оролцож байсан. Тэгэхээр одоо хандлт бол аюу өндөр байсан. Миний хувьд бол Beatbox Нарандэлгэр гэдэг. Тэгээ хүмүүс бас Ray гэдэг нэрээр нь нэлээд сайн таньдаг. Тэгээд Авьяаслаг Монголчуудаас хойш одоо Нарандэлгэр гэдэг нэрийг илүү сайн таньдаг болсон. Тэгээд яг хүмүүс бол Ray гэдэг юу сутгахтай яагаад Ray гэж өгсөн гэж хүмүүс асуудаг л да. Тэгээд яг Нарандэлгэр гэдэг ер нь жоохон орчуулсан Ray нарны гэрэлгээгээ цацраг гэсэн утгаар. Яг нөгөө Нарандэлгэр гэдэг утга өөрөө гэрэлдэх гээгтэй. Тийм утга учраар нь ерөөхдөө Ray гэж өгсөн ба. Тэгээд 2004 оноос одоо энэ beatbox юм урлагийг сонирхож судалж тэрнгээр уран бүтээл хийгээд одоо нийтдээ 16 жил өнгөрсөн байна. Энэ бол маш чамлахаар үе хугацаа. Тэгээд сургууль. За сургууль үйл одоо 6 дугаар 10 жилийн төгссөн Сүхбаатар дүргийн. Сүхбаатар дүрг. Яг төвд гэсэн үг байна шүү дээ. Тий. Гэр ер нь хаана баг байхад таанаас вэ? Төмөр замд. Төмөр замд. Тий. За ер нь л төвийн л хөвгт байсан юм шүү дээ. За дээд сургуулийг ямар мэргэжлийн хаана төгссөн бэ? Өмнөх ухааны сургуулийг 2008 онд төгссөн. Гадаад харилцаа дипломч гэдэг мэргэжлэр. Тий. Тэгсэн мөртлөө одоо энэ мэргэжлэр ажилладаг уу? За ер нь бол энэ мэргэжлэр ажиллаж байгаа гэж боддоо шүү дээ. Ажиллаж. Яг хоо ажиллана гэдэг нь бол юу юм бэ? Заавал одоо гадаад харилцааны яамд ажиллах ч юм уу энэ бол биш. Хөгжим урлагаараа энэ дэлхийн одоо энэ соёл урлагийг холбох. За тэгээд энэ зөөлөн хэлбэрийн соёлын бодлогыг хэрэгжүүлэх тиймэрхүү ажлууд хийж байна. Энэ өөрөө дипломат ажил. Заавал одоо хоёр улсын тэргүүнүүд сууж хоорондоо дипломат харилцаа тогтоодог биш. Энэ буцад улс орны уран бүтээлчтэй өөрсдийнхөө өв соёлоор хоорондоо одоо хэл яриа заавал гадаад англи хэлээр ярих биш бид нар хөгжим гэдэг энэ аюу тум агуу тум хэлээр ярилцаж хоорондоо гоё дипломат харилцааг бий болгож чадчихжээ л да. Энийг бол урлагаар дамжуулж тий. Маш олон одоо фестивалууд маш олон наадмуудаас харж байгаа. Тэгээд эндээс бол одоо жишээлбэл Кыргызстан болсон энэ 19 онд болсон одоо нөгөө 18 он үлээ 18 онд гэсэн. Одоо өв соёлын тийм аюу тум наадам болсон 77 орны тэнд жишээлбэл одоо миний харж байгааг улс орны хүмүүс байх шээ. Тэгэхээр эргээд одоо нөгөө хүмүүстэй харилцаатай байж одоо танаа улсын те хил хуурын за танаа улсын тийм морин хуурыг хөөмийг одоо яаж ингэж хослуулах вэ? Энийг яаж сурах вэ гэж мэдээлэх хоорондоо солилцож гин гэдэг чинь бас нэг талаасаа аюу тум харилцаа бий болж байгаа. Тэгэхээр яг яалтчгүй мэрэгчлэр ажиллаж байна. Энэ бол би бас яг чамайг хэлхээс өмнө бол яг тэгж бас бодохгүй юм байна. Ер нь бол яг зөвөр ингээд өнгөц бид нар хардаг шүү дээ. Мэрэгжил бол за сэтгүүлч хүн бол сэтгүүлчээ хийдэг те. Одоо жүжигч хүн бол жүжиглдэг те. Одоо эсвэл инженер хүн бол инженерийн ажлыг хийдэг. Тэнгүүд одоо яг чиний мэрэгжил бол бас их бусад мэрэгжлийг бодвол өөрийн гэсэн бас давуу талтай байна гэж би харлаа. Урлагаач гэсэн дамжуулаад энэ дипломч ажлыг бас хийж болдгийм байна. Тэ Ray бол их сайн хийж байгаа гэж бас би сүүлийн үед бол харж байгаа. Тэгэхээр хэдэн оных юм бэ Ray? 87. 87 чинь туулаатай байдаг болоо. Туулаа жилтэй. Юуны орд уу? Ихрийн орд. Ер нь өөрийн нэг зан авирыг тодорхойлож өгч байгаа. Одоо ингээд яг харахад бол Ray их тийм надаас их өөр хүн шиг харагддаг те. Тайван бүх зүйлд нэг юм нухацтай ханддаг. Нэг тийм хүн шиг би бол ингээд гаднаас нараад тэгж л харж байна л да. Ер нь чи өөрхөн зан авирыг тодорхойлож. Яг уу жил ордоор бодохоор нэг тийм ихрийн орд чинь тэгдэж штэ айгу хөдөлгөөнтэй амар нэм
тэгээ нийтж те тэгээд айгүй хоёрдмол сэтгэлтэй мэтгэлтэй янз бүр байдаг шүү. Тэгээ бол тийм зүйлд нэг итгэдэггүй. Яг хүний яг гол мөн чанар өөр юу гэхээр анх одоо яг эцэгхээс авсан тэр одоо нэг хүмүүжил юм болоо хүн болгон янз бүр байдаг. Жишээлбэл нөгөө тэр ордны нэг ерөнхий зурлага нь бол яг төстэй боловч хүн болгон өөр байдгийн бас нэг утга учир нь юу гэхээр бас гэр бүлийн хүмүүжил юм болоо гэж миний боддог. Өссөн орчин, найзлан найз тэгээд цаашлаад хамт ажиллаж байгаа ажилчдаас ахвалал ингээ нөгөө нийгмийн нөлөөллөөс хүн янз бүрээр одоо бий болт юм болоо янз бүрээр одоо бойжж гард юм болоо гэж миний боддог. Тэгээ яг миний хувьд бол яг зарим нэг зүйл дээр нухацтай хандан зарим нэг зүйл дээр сэтгэлийн хөөрлөөр байна. Хүн л юм чинь бас тий заавал ингээл би тийм хүн шүүгээ заавал ингээл суугаадах биш. Тэгээд янз бүрийн одоо бас авир гарах үе байна. Тэгээ хүн мэдээж нөгөө нэг ууралахгүй хүн гэж бол байхгүй шүү дээ. Ууралах үе бас байна. Гэхдээ яг аль болох өөрийг бид нар бол одоо юу гэдэм жолоодох боломжтой гэдгийг бол миний хувьд бол боддог. Тэвстэр бол ингээл хоцор зүггүй хүнтэй уурлаад модал заадах биш. Болохгүй зүйлийг бол хилчдэг бас нэг тийм шудраг замтай. Тэгэхээр хэрэг хүлээж авч байгаа хүмүүс янз бүр хүлээж авч байгаа те. Тэгин шудраг хилж байгаа натуугийн хүлээж авдагш бид нар. Лайл байна те. Гэж хүлээж. Тэгээ бас одоо залуучд бол айгүй мундаг болсон бэлээ. Хүний одоо хэлсэн нэг тэр нэг айхтар үгийг миний төлөө гэдэг бас тэр ойлголтыг авч ийн гэдэг ч бол айгүй мундаг байгаа юм шинж. Хэсэг бүлэг мэдээж бүх хүн биш. Хэсэг бүлэг сайн хүн байгаа, хэсэг бүлэг муу хүн байгаа тий. Яг нийтээр нь ингээд монголчууд яг зөв сошиал медиа дээр байгаа хэрэглээ. Мөн одоо энэ саяны баярыг харлаа. Тэгэхэд нийтээрээ бол бид нар яалтчгүй хайнга зантай хүмүүс юм. Монгол хүн гэдэг бол үнэхээр их тийм бидрийг магадгүй буруу тишээ заримдаа хөтлөхийн, заримдаа зөв тишээ хөтлөхийн тийм. Монгол хүн нүү? Үгүй Монгол хүн гэдэг үзэл бодол. Үзэл бодлаа. Би монгол хүн учраас бид нар монгол хүн учраас гэдэг те. Омогшлоо. Омогшил тийм баг нэг бодлоо омогшил юм л да. Сүүлд би зөөр нэг жишээ аваа. Энд дээр би сан тодлыг сонсомоор байна. Нэг хүн надлуу сайхан шинэлсэн үү гэхээр би шинэлээгүй гэсэн. Өнөөдөр бидний нөхцөл боломж ямар байгаа вэ те нөхцөл байдал өнөөдөр сайхан мэдээж яг хүн минь тус мэдэх үедээ би 3 жил хагас надлуу үзэгчид одоо пэйж лөө хувийн аккаунт лөө бичсэн бүх хүн лөө би хариулдаг. Тэгэхэд шинэлээгүй гэж хэлэх нь өөрөө одоо мэдлээгүй гэсэн үг юм байна л та. Нэг усны одоо бидний ингээд зарим хүмүүс ойлгож байгаагаар. Тэнгүүд шинэлээгүй гэсэн урдаас чи монгол хүн байж яагаад амны бэлэхээр мэдлсэнгүй вэ? За тэгээд би тэрийг пост оруулсан чинь доор нь маш олон хүмүүс чинь монгол хүн байж мэдлсэнгүй чи их зантаа болцсон байна. 90.1 авсан байна гэж хэлчихсэн байгаа юм л та. Тэнгүүд би өнөөдөр шинэлээгүй учраас би шинэлээгүй гэдэг л хэлнэ. Тэг. Ягаад тэгэхээр өнөөдөр бид нар баяр ёслол тэмдэглээд байхаар тийм сайхан боломж нөхцөл алга байна. Монгол хүн шинэлээгүй хүн монгол хүн биш болчихдөг юм уу? Нэг бодлоо те. Ингээ би хэлсэн чинь зүгээр л хэлсэн юм аа. Чи шинэлээд байгаа юм уу гэсэн. Чи золгоод яваад байгаа юм уу гэсэн. Харин хэдэн настай хүмүүс дуудаад очихгүй болтгүй. Та нар өөрсдөө боддог юм уу гэсэн чинь. Бити тийм serious хүлээж аваа гэж. Тэгэхээр би ууралсан юм хүмүүсийг амьдралаас unfriend хийхдээ та нар одоо яг одоо гэж хэлсэн чинь тэр хүний золгоод явж байгаад нь биш миний зүгээр шинэлээгүй гэж хэлсэн монгол хүний амны бэлэггүй тийм балиар гэдэг дээр фокуслаад байгаа байхгүй. Тэгэхээр ер нь монгол хүн гэж ямар хүнийг монгол хүн гэж хэлж амгших хэрэгтэй юм. Хоёрт энэ монгол хүнд өв соёл гэж яриад байгаа шүү дээ. Бид нар эртээр үеэс тийм хүмүүс байсан, амны бэлэгтэй хүмүүс байсан, ингэдэг байсан, тэгдэг байсан гэж ярьдаг шүү дээ. Энэ тал дээр одоо өв соёлыг түгээн дэлгэрүүлж байгаа хүний хувьд яг юу гэж хэлэх вэ? Яг цаг үеэ мэдрэх нь аягүй чухал л да. Мэдээж яг бидний энэ цагаан сар гэдэг нь одоо их баяр маань өөрөө өвөг дээдсээ ах хүмүүсээ хүндлэг насны хүндлэгийн сайхан өв соёлын нэг бас хэлбэр нэг төрлийн том баяр. Бид нар яг энэ баяраар дамжуулж уудч чаддгүй хамаатан садан өвөө эмээтэйгээ төдийлэн цаг гаргадаг хүмүүстэй уулзруулдаг сайхан баяр л да. Тэгээ би бол энэ баярыг бол сайхан л баяр гэж боддог. Яг энэ 2020 оны одоо энэ цагаан уулган жил маань те одоо энэ яг бас өвчнөд жоо хэцүү юм таарлаа. Тэгээд маш олон уриалгууд гарлаа штэ. Яг тэр тухайн хүний үзэл бодол бас яг чанд бас янз бүрээр туссан байна. Чиний хийсэн зүйл дээр хүмүүсийн үзэл бодлоод их олон янз бүрийн битсэн байна. Яг энэ зүйлийг зөвөр ерөнхийд нь хэлэхэд бол яг мэдээж энэ цаг үеэ мэдрэх нь аягүй чухал нэгдүгээрт, хоёрдугаарт монгол хүн гэдэг чинь өөрөө тэ цаг үеэ мэдэрч байх хэвээр. Хизээ монгол хүн гэж омгших юм бэ? Хизээ яах хэвээр тэ зөв бодолтой, зөв цагтай гаргаж чадж байгаа л хүн өөрөө монгол хүн. Бид нар бусад улс орноос ялгаатай нэг хөр уудам сэтгэлтэй, ууж сэтгэлтэй, уудам сэтгэлтэй. Одоо энэ хүний өөрийн тэр үзэл бодол, хүнийг одоо тэгж одоо муухайгаар бодох тэр сэтгэл
уужим гэдэг чинь өөр агуу урт том өргөн утгатай тийм үү. Тийм учраас бас энэ жоо уужим сэтгэлийг гаргасан тийм л хүн монгол хүн юм болоо. Бусдаар бол одоо монгол хүн гэхээр хөмөлдөг байх ч юм уу. Монгол хүн гэхээр нэг шанаатай байх. Энэ бол зүгээр хэлбэр. Мөн чанарын хувьд ярих юм бол монгол хүн бол уужим сэтгэлтэй те сайхан хэрв аргийн юмыг тоодгүй. Гэхдээ нөгөө тоодгүй гэхээр гүндүүгөө байх гэдэг зүйл маань одоо жишээлбэл цаг үеийн ирсэн мах чинь маско байх энэ бол гүндүүгөө байдал бол биш. Тэгээд бид нар бол ухамсартай байх нь айгууж байгаа. Яг сая хэлж чинь монгол хүн ууж байх хэрэгтэй гэж бидний уужуудаа заримдаа ихтэх юм а те. За жишээлбэл за монгол хүнээс хол байгээ те хол тусахгүй те. За гэл айл хэсэг ч юм уу те. Масхгүй явах ч юм уу те. Уужууд зан бас хаяа итгэхэд их. Монгол хүний омогшил яг хизээ байх хэрэгтэй байгээ би боддог байхгүй. Тэнгүүд одоо жишээлбэл би олон улсын хөтлөгч нарын одоо фестивалд явлаа л да. Тэ би монгол хүн учраас гэдгээ тэр үед гаргах хэрэгтэй биш санагддаг байхгүй. Монгол хүмүүс ийм зүйл дээр давуу идэх юм а гэдгийг омогшиж ярихыг би хүсдэг. Тэгээ би явж үзээгүй л тэгтээ тхийг хүсдэг. Яг монголчууд одоо яг ийм өвчин цовлонтой байх үед монгол хүн гэдэг омогшил бол таан хэрэггүй зүйл гэж бодож байгаа. Тэгэхээр бас Рэй бас их олон фестивалд явсан баг. Тэр үедээ ч гэсэн монголчууд гэдэг нэрийг монголчуудын омогшлыг маш олон удаа гаргаж ирсэн баг. Энэ талаар. Тэ яг хөө байна. Тэр нэлээд фестивалууд явлаа. Хэдийг тоолооч өгшөө. Ямар фестивалд явсан бэ? За том фестивалууд гэвэл тоолж болж байна те. Мэдээж жижиг юм юунуудын одоо юу гэм бэ урлаг соёлын солилцоо бол маш олон байна. За том фестивал гэвэл одоо хамгийн анхных нь бол 2007 оны Бусанд болсон 127 орны одоо залуучдын конференцийн аяг том их наад тэн дээр одоо урлагийн наадам болсон байна. За хоёр дахь нь юу байна? За 14 онд одоо Япон улсад амьдарч байх Токиод носон 56 орны ардын урлагийн наадам байна. За тэгээд дараагийнх нь болохоор одоо энэ нөгөө Beatbox соёлын 77 орны одоо урлагийн наадам. За ингээд саяын жил цуслагдчихлаа ингээд хэд хэдэн наадмууд байна л та. Тэгээд яг уу хамгийн том одоо юу үлдсэн нь бол одоо Японд болсон тэр 56 улсын тэр залуучуудын тэ наадамд одоо Гран Приг авсан нь бол надад айгүй том тод үлдсэн. Яагаад гэвэл би Японд очихдоо би чинь өөрөө Монголоос тодорхой юм хүмүүс танигдсан тэ би ч одоо очиад цөм аавна. Стадлаг залуу гэж очсон чинь бас нөгөө очиж байгаа улсынхаа соёл хэлийг сурах нь аюул чухал. Эхлээд соёл хэлийг сурчаад очих юм бол чиний тэр нөгөө карьераа одоо хөгжүүлэх, карьераа одоо өсгөх, тэр соёлд одоо нөлөөлөлт илүү хүчтэй байх боломжтой юм байна. Тэгээ би ч нэг Японд очиод Японд мэдхгүй яг англиар нэг хальтмалт ярьдаг. Тэгэл англиар японочууд ихэнх нь одоо англи хэллээ өвөө юм нэрт ингээл харьцсан те юм асуугна. Яг хөө хичнээн тэр нэг юу боловч нэг Япон англи гэж байна л да. Ice cream гэдэг ice cream мүү, ball гэдэг үгийг боруу гэж ингээд жоо хувиргацсан. Тэнгүүд нөгөө ойлголцоо айгүй хэцүү. Тэгээ Япон хэлийг яалч сурахгүй болохгүй байна. Япон англи хэл гэж байна шүү дээ. Тэгээд Япон хэлийг маш их судалсан, сурсан, тэг хинж иш болсон те. Очоод мэдээж яг бид нар нөгөө энэ Монголд бол бид нар монголчууд тэгэл амар томроо би лаг би одоо өстэй юм мондөг гэж яриад байдаг. Яс юм дээр гадаад очоод бид нар хинж байдаг. Бус нөгөө гадаад хүн гэдэг тийм одоо статус дээр очдог. Тэгээ би ч гэсэн залуучд аяух ярьдаг юм. Миний хувьд бол яг 2004-өөс ингээд 2009 он хүртэл Монгол бол карьер бол нэлээд сайн хийсэн. Beatbox урлагийг Монголд маш сайн хөгжүүлсэн гэж олон зүйл ярина. Яг энэ бол өөрийгөө нэг дүүлгч юм шиг боловч яг бодит зүйлийг хэлж байна. Тэгээд энэ үедээ би чинь бүр том компаниудын нээлтгэл хийдэг айгүй үнэтэй явдаг тэгэл айгүй шуугжил байсан. Тэгээд Японд очивол хинж болол цагийн ажил хийгээл цагийн ажил яг гэж хийж нөхөр мэдээж мөнгө хэрэгтэй. Хоёрдугаар хэлийг сурах хэрэгтэй. Соёлын тэр гадаад хүмүүстэй харилцсан айгүй чухал байсан. Тэгээд тухайд манай эгчнэр зэн амьдэрдэг гэсэн. Тэгээд за чи юу яа хэл сурахын тулд одоо юм юу хий байт хийгээд тэр нь одоо цагийн ажил. Тэгээ нөгөө одоо Монголд байгаа Burger King те KFC шиг одоо юм сайн байна уу та тавтан морил та юу идэх үү гэж хэлж байгаа хоолны газар хүмүүст харьцдаг яг хэсэг дээр нь бүр хүнээс мөнгөний нав захиалгах нь гэж авдаг хүн дээр бүр ингээд тавиад тэгээ тэн дээр одоо шилбэл үгээр чэйжилж байгаа шүү дээ тавтан морил юу захиалах уу гэж бүгдийг тэгээ тэрийг би уншиж байгаа. Тэгээд яг хуу Японы давуу тал нь Монголд үйлдвэрийн бүтцэн адилхан боловч яг нөгөө ханз Хирагана, катагана, ханц гэсэн нэг юм янзын юмнууд байна л та. Эдрийг ерөөсөө хийх айгүй хэцүү одоо сурахад. Тэгээ ямар сандаа ингээд одоо ирашамасаа гэдэг үгийг хэлж чаддгаа. Нэг тавтан морил гэдэг үгийг гэдэг. Монгол хүмүүсийн нэг хэлхний жоох юм хатдаг шүү дээ. Тэгээд нэг миний үе залуу орж ирээд би ирашамасаа гэдэг нэг жоох эвгүй хэлчихгүйсэн. Гайжин.
Тэгээ өмөө энэ хүн ханаа санаа юу амар ингээл томролтой чиста доош нэгэл байхгүй чи одоо Японы нэр чаддгүй юм уу те чи одоо баба гэл тэгэл би уучлаарай гэл. Тэгээд би чинь сэтгэлээр шууд унжаа юм чи. Нөгөө нэг карьер дээр залуу чинь Япон залуу чинь ингээд оромжлол бүгд хүндэлдэг байсан чинь гадаад очиод тэгээд нөгөө нэг тэр шарандаа 3 сар хичээлээгээд Японлоо сайжруулад. Тэгээд удсан бай Японд. Сон 5 жилээс магистр ам болчиход ирсэн. Ямар мэргэжлэр? Одоо агарын нөхөртөл. Яг хүмүүс ингээд гайхдаг байхгүй яагаад гэд. За и түүхэн ямарсан доосгоч дээ хоёлаа. Тэгээд тэр залуу намайг тэгээд би 3 сарын хугацаанд хичээлээ маш сайн хийсэн. Эргээд нөгөө залуу маань ирсэн. Японоор Япон шиг ярьж ойлгож ярилцсан. Тэгээд тэр залууд аюу гой найзууд болсон. Тэр залуу нам хурцлсан байхгүй. Хурцлсны хүчинд би Японд маш олон том тоглолтуудаар оролцож тий өв соёлоо харууллаа. Нөгөө анхны Beatbox Нарандэлгэр гэдэг Монголын хамгийн анхны альбом маань тэнд 30 мянган ширхэг зарагдлаа. Тэгээд Японоос аюу хэм хийсэн. Тэгээд би том мөрөөдөл миний юу байсан гэхээр Монголынхаа өв соёл одоо энэ хөөми, морин хуур тэ цуур энэ хөгжмүүдийг хэл хуур гэл олон төрлийн хөгжмүүдийг тэд нар Япончд бол яг энэ натур хэлбэрээр мэдж байна. Одоо эртнээс оломжсон хэлбэр. Одоо би болохоор юм этник орчин цагт олсноор beatbox урдагт осныг сонирхуулъя гэж яг мөрөөддөг байсан. Тэгээ мөрөөдөлд маань 3 сар одоо Японд үзнээр хүрсэн юу гэхээр би тухайд Токиогийн их сургууль Токиогийн юу байсан. Ази их сургууль гэдэг хэлний бэлтгэлийн сургуультай сураад тэнд болохоор гадаад оюутнуудын өөрийгөө танилцуулах тийм үдшилэг болоод стейж одоо нөгөө орны тоглолтыг тэгээ би тухайд ингээд яриад Монголын мөрөөдлөө яриад за ингээд хөөми beatbox гэж юм байдаг тайлбарлаад өмнө нь бол ер тайлбарлаж чадахгүй зүгээр beatbox юм бол хүмүүс гайхал өнгөрдөг тайлбарлаад ихээр илүү хүмүүс ойлгож ирсэн. Тэгээ би тэндээс юу авч авсан гэхээр одоо Tokyo FM-с одоо ярьцлага өгөх санал ирээд. Тэгээ тэр бол нөгөө хэр өргийн одоо нөгөө гадаад хөгжимчин те гадаад хүмүүст тэр бол тэр мөрөөдөл байхгүй. Хэр их FM байдаг юм Японд ер нь? Зөндөлтөө Ниши Токио одоо ингээл бүс байгаа. Тэгээд төв одоо Tokyo FM-д нь ярьцлага өгөх болоо. Тэгээд тэнд нь очиж ярьцлага өгөх мөрөөдөл ярьж эхэлсэн. Би одоо ингээд Монголоос ирсэн Монгол юм талуу удам юм сайгам тэгээд одоо хөөми урлаг юм ингээд баах юм яриад. Тэгээд тоглолт тэгэл яасан би чиний мөрөөдөл юуг надаас асуусан би Японд яг чи Японд ирсэн бэ гэдэг. Би Японд үндэсний өв соёлыг сонирхуул цаашлаад Азийн орнуудаар тойрон тоглолт гэж өв соёлыг сонирхуулмаар байна. Гэсэн чинь надад бүр 2 том санал ирсэн. Японы аюу том продакшн одоо энэ мундаг жүжигчин мундаг энэ дуучдыг бэлтгэсэн продакшнаас чиний энэ мөрөөдлийг чинь биелүүлье. Чиний өв соёл одоо энэ зүйлийг чинь Японы тойрон тоглолт их Азиудаар явах тэр тоглолтыг чинь боломжийг гаргаж игээд. Тэгэл ингээд эхэлсэн шүү дээ. Явсан уу? Явсан. Тэгэл явж 14 онд чинь сургуулаа төгсөөл би Монгол утсуу эсвэл би Японд төлтгүүгээд аюу том одоо юу ирсэн л дээ. Бид тэр сонголт ирсэн байна. Энийг яг энэ түүхийг мэддэг юм байна. Японд хэрэг олон таньдаг вэ? Рейг. За ер нь бол монголчууд гэхээс илүү японочууд их байгаа. Их байгаа. Ер нь бол яг тоолж байгаагүй л дээ. Би чинь бүр энэчгийн хаалтай шоунд орж исэн. Тэнд одоо нөгөө усан дотор хөөми бит гэдэг нөгөө хөөмилөнгөө beatbox хийсэн. Усан дотор уу? Тий. Авьяаслаг монголчуудаа нэг сүлд хийсэн шүү дээ. Тэр бол яг нэг жоохон зураг авал тэгэл тухайн үеийн тэр нэг одоо микрофоны дуурал саунд тэгэл юм бас яг өөр одоо чадамжаар хийж чадаагүй. Тэр бол жоохон фейлдсэн. Тэр яг шоу болгомгоор гайхалтай. Японд бол тэр бол мангар дээд зэрэглэр хийсэн. Тэгээд яг миний хувьд бол тухайд анх одоо нөгөө санал тавьсан болохоор чи хөөмөлөнгөө beatbox хийдэг. Одоо энийгээ ингээд бас танилцуулаач гэдэг NHK-ээс санал ирсэн. Тэрний үгээр орон орны одоо юм сонин содон үзүүлбэр үзүүлдэг юм хүмүүс ирсэн байхгүй. Тэгээд тэр дундаас нь за чи ингээд хөөмөг ингэж үзэл шүү гэдэг. За би ер нь хөөмөлөө beatbox-ээс гадна юу яа? Усан дотор хийж үзье гэдэг санааг тухайд би пасенц хэлдэг байсан. Тэгээд пасенц хэлж байхдаа хийж үзээд эхлээ beatbox хийж гарах уу? Гарна. Тэгээ эхлээд би beatbox хийсэн. Тэгээ эхлээ залгаал бүр хахад цацаал. Тэгээ болсон байхгүй. Тэгээ за болж ин тэгвэл одоо хөөмийн хархираа гээд үзье гэдэг. Хархираад болж шүү. Тэгээ beatbox та гээд эхний ээлжинд бол нэг 10-аас 20 секундын хугацаанд хийжсэн перформат амьсгаа төгчээд тэр чинь дандаа амьсгаа гаргаж байгаа юм чи. Тэгээд авах юм уу залгич чинь. Гэхэл юм бол тэгээд бүтэн уушгир амьсгаа орно. Тэгээд ус орно. Тэгэл өөрөө одоо ингэж бэлдсээр байгаа тэр шоунд яг миний үзүүлсэн номер бол 20 секунд л болсон. Яаж цосогддог юм усан дотор. Зин төсөөлөгдөхгүй. YouTube дээр тэр бичлэг байгаа. Байгаа юу? Тий. Хөөми beat genes гэж бичээд үзсэн бол гай. Сайн нөгөө нэг айгу мундаг одоо Монголд энэ үндэснийхөө өв соёл те beatbox өв соёл хөөмиг одоо 19 оны 10 сарын 30-нд одоо
монголчууд маань хөөмийг бүртгүүллээ шүү гэнэс. За би тэр бичлэгийг аваад оруулахыг боддоо. Тэр ус дотор байгаа бичлэгийг. Нэвтрүүлгийн ивент итгэгч Синорэ Gentleman's Store лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. За тэгээд Япон Монгол гэдэг хоёр сонголтон дээр ирсэн байна. Монголд ирсэн шалтгаан юу вэ? За наач өстэйгээ асуулт. Тэгээд би тэр нөгөө түр хэлсэн шүү дээ. Ардын урлагийн наадамд ороод Гран При авсан гэдэг аваад ингээд зогсож байхад арталт маань ингээд Монголын талбай тэгээд төрийн дуул яваал те шагналаа авч хат айгүй миний мөрөөдөл бийсэн байхгүй. Би Японд төрийн дууллаа. Төрийн талд байгаа мандуулъя. Сумо их үздэг. Сумояга төрүүлэхээр төрөө авахаараа ингээл Монголд ямар гоё омгшдаг гэлээ. Тэр омгшлыг бас бий болох юмсан гэж аяг мөрөөддөг. Тэр мөрөөдөлд өрсөн. Тэгээд тухайд нэг залуу гүйч ирсэн юм аа. Ахаа ингээд сайн байна уу? Би ингээд Японд өнгөж сайн ирсэн юм аа. Танаар маш их баярх чинь баяр үргээд. Тэгээд танаас нэг гуйлтай наа гэд. Яа сайхан Монгол залуу. Тэгээд яас гэж би ингээд сая Японд ирсэн юм аа. Тэгсэн чинь ингээд манай ангийн хүүхдүүд те бусад орны хүүхдүүд багш нар ингээд надаас танаа одоо үндэсний өвсөө хэлгэж юу юм бэ? Үндэсний хөгжмөд юу юм бэ? Тэ? Гэт нэг зөндөө юм асуусан би ерөөс мэдэхгүй байсан. Тэгээ тэр залуу бол нэг 93 мөрөө оны залуу байсан. Тэгэхээр тэр үеийн одоо залуучууд маань те бидний дараагийн үеийн залууч маань өв соёлыг үнд эрдэнэ мэдэхгүй байна. Энэ зүйлийг нь очиж танилцуул тайлбарлаж явах юм байна гэдэг айгу бодсон л та зүрх сэтгэлдээ. Надад айгу том санал ирсэн л та Японд үлдээд одоо юм юу болоо артист болоод ингээд үлдээд. Илүү угаасаа боломж нэг шүү дээ. Цаашаа ингээд явъя те. Японч олон хүнтэй. Тэгээд би Монголоо сонгосон. За би ер нь Монголд очие. Энэчгийн тэр шоуж гэсэн үзүүлсэн номер дээр хүртэл манай продакшны продюсер маань хэлсэн байхгүй. За чи энийг Японд ингээд юу генез бүртгүүлчихье гэдэг. Видео бодсоо. Ягаад би заавал Японд бүртгүүлэх хэрэгтэй? Монголдо бүртгүүлж болно шүү дээ. Тэгээ Монголдо ирсэн 14 онд хөөми бит те. Одоо хөөми одоо юуны хөөми бит гэдэг нэг тийм усан дотор хөөми Beatbox их тийм төсөл бичээд тэгээ генез бүртгүүлэх яваад 14 онд дэмжигдээд санхүүг авах болсон чинь манай засаг солигдоод тэгээд тэр маань фейлдсэн. Гэхдээ яг хуу энэ зүйл маань нэг талаасаа бас цаг нь болов гэсэн юм шиг. Тэгээ ингээ явсаар хагаад сая 19 онд генез одоо хөөми маань бүртгүүлсэн. Тухайн үед бас нэг ирсэн зочдтой усан дотор хөөми бит хийж үзүүллээ. Монгол хүн те энэ хөөми гэдэг урлаг чинь Монголынх юм аа. Монголоос үүссэн юм аа. Үүссэн учраас энэ өвлж авч байгаа, түгээн дэлгэрүүлж байгаа, уран бүтээл хийж байгаа залуучууд нь ийм ундаг байгаа шүү гэдэг харуулж чадсан за миний хувьд айгүй тоо энэ цаг нь нийсэн юм бэл. 10 сарын 30-нд өдөр. 10 сарын 30-нд 2019 оны. За би дахиад нэг сэдвийн талаар яг ингээл манай ярилцлагч уус асуулт бэлддэг байхгүй. Тэгэл яг гинт гараад ирлээ л те. Би 93 оных гэдгийг мэдэх үлээ. Рэй. Мэдэх үү? Сая л мэдчихэж шүү дээ. Нэг залуу үе чинь шүү дээ. Одоо залуу үеийн сууж байна те. Тэнгүүд манай монголчууд ингэдэг л дээ. Одоо манай нэвтрүүлэг дээр яг одоо Рейгийн үеийн найзууд одоо ингээл манай нэвтрүүлэлт орно л. Нэгт би найзаа өгшөн гэж ярьдаг те ингээл ярих. Чи яагаад өөрөөсөө ах хүнийг чи ахаа гэж дууддаг юм байна. Овш минь гэдэг. Тэнгүүд би сүүлд нэг пост хийсэн. Тэр ямар пост хийсэн бэ гэхээр манайхан ахаа ихчээ гэхээр л хүндлэл үүсдэг юм шиг ойлгодог. Ах トゥ байж ижил энэ дотор хүндлэл байдаг. Найз нөхдөд харилцаанд хүндлэл байдгүй гэж ойлгодог юм шиг. Найз нөхдөд харилцаанд өнөөдөр маш том хүндлэл оршиж идэг байна. Ер нь бол тий. Хүндлэл гэдэг өнөөдөр бүх харилцаанд байж болдог. Тэнгүүд одоо би ингээд чамайг найзаа чи гэж ярьдаг, хөшөө гэж ярьдаг тий. Тэнгүүд одоо өөр нэг залуу ч юм уу тий. Ирээд 93 оны залуу чи гэвэл чи уурлах уу? Одоо ер нь хүнийг царайг нараад 93 оног гэж би мэдхээр болчиход байгаа байхгүй. Яг юу чи тэр 93 оног гэдгийг мэддэг. Өмнөөс уулзч үзээгүй хүн чамайг ирээд чи гэвэл чамд ямар санагдах вэ? Надад бол зүгээр. Ягаад гэвэл
тэр үнийг би мэдэхгүй анх танилцж байгаа учраас яванда тэр маань хүндлэлийг өөр бий болгож чадах юм бол хүндлэлийг таалгаж хэл. Бусдаар бол одоо заавал чи намайг таа гэж хэлэх ёстой гэж хизээж тэгж болохгүй. Надаас бүр ингээд 10 жилийн хөвгт чигээд хэлсэн ч би тэр нэг тоохгүй. Яагаад гэвэл тэр хүн чинь намайг хэн бэ? Хэдэн настай вэ? Энэ хүн надаас ах уу? Тэ? Хэрэг боловсрал өндөр байна уу? Юу вэ гэдгээс хүний хүндлэл бий болдог. Гол нь хүнээс хүндлэлээ эхлээд бий болох нь аягүй чухал та. Рэгийнх бас их гоё гаргалгаа байна. Өөрийгөө ямар хүн бэ гэдгийг мэдрүүлж ич тэр хүний хүндлэлд үүснэ гэдэг бас аягүй зөв. Нөгөө талаас бас нас гэдэг бол өнөөдөр яг үндэ зүгээр тоо юм аа. Өнөөдөр тэр хүний хийж бүтээж байгаа зүйл олон зүйлийг магадгүй чамаас их олон зүйлийг хийсэн байж болно. Яг байна. Тэгэхээр тэр хүнийг эрэхт нь муу бацаа минь гэж өнөөдөр монголчууд хүлээж авдаг. Муу бацаа. Чамаас жоох хүүхэд чамаас олон зүйлийг хийж бүтээгээ чамаас гоё хүмүүжлэлтэй байвал чи тэр хүнийг бараг ахаа гэж дуудах хэмжээнд байж чадах хэрэгтэй гэж би боддог. Хүндлэл бий болж байна. Хүндлэл бий болж байна. Тэгэхээр Рэгийн гаргалгаа бол надад маш гоё таалагдлаа. Тэгэхээр залуучууд эндээс заавал хүнийг очиж чи гэж дуудах гэсэн үг биш. Ээж хүнийг хүндлэн тий өөрөөс ахмад хүнийг хүндлэх хэрэгтэй. Гэхдээ ямар харилцаагаар ямар ажил мэргэжлэр ямар харилцаатай байгаа вэ гэдгийг бас тодорхой хэмжээнд бодож байгаарай л гэж би зүгээр нэг уриалга нэг юм байна. За тэгээд түрүүн бас соёлын нэвтрүүлэг хэлэх юм ярьж ил байлаа тий. Өнөөдөр би өөрөө 8 дугаар ангийн боловсралтай гэдээ ярьдгийг. Тэгэхээр боловсралгүй хүн гэж ярьдаг тий. Өнөөдөр хүмүүжил ямар чухал вэ гэдгийг чи түрүүн бас хэлсэн. Нэгт хоёрт хөөмийг өнөөдөр хөгжүүлэх гэж байгаа ч юм уу, хөгжүүлж байгаа ч юм уу их олон залуучууд, олон ах эгчнэр байгаа бах тий. Тэнгүүд Рэй яг хөөмийг өөрийнхөө бие даад сурсан яг тэр нэг одоо магадгүй сургадаг газар сураагүй бах. Тэнгүүд хил ам юу н хэр их байдгийг. Одоо сүүлд чи генст бүртгүүлчлээ хөөмийг. Рэй шүү тий. Энийг хийсэн хүн чи төслийн гаргасан хүн чи шүү дээ. Тэгэхээр энийг чи хийсэн гэж байна. Дээрээс нь сүүлд бас нэг жоо хил амд ороотолцсон тий. Одоо 20 мянган хүнд би одоо хөөмий заасан гэдэг нэг асуудал үүссэн тий. Энэ мэтчлэн ер нь хүмүүсийн хандлага одоо хөөмийг одоо бидний ах эгчнэр тий одоо чамаас өмнө хийдэг байсан хүмүүс яаж хүлээж авдгийг. Ер нь хэр хоорондоо холбоотой байдгийг. Яг хоо тэр генест одоо сая хөөм бүртгэсэн бол одоо би хийцэн зүйл бол биш. Энэ бол маш олон хүний хүчхөдөлмөр орсон зүйл байгаа. Яг би тэнд оролцсон. Тэр санаачилсан усан дотор хөөмий бит хийхийг би санаачилсан. Тэр хөөмийг генест бүртгүүл гэдэг бол өөр хүмүүсийн санаачилсан, өөр олон хүмүүс явж байгаа. Тэгээ энийг бас хүмүүс жоохон буруу ойлгож магадгүй. Бас зарим хүмүүс яг ингээд одоо жишээлбэл нөгөө зургатаар яриад те Рэй одоо сая генест усан дотор ингээд яасан гингүүд Рэй ганцаар хийц юм шиг бас ингээд ярингууд нөгөө эсрэг талд одоо сонсож байгаа одоо генест бүртгүүлсэн ажил яг ажил дээр нь орсон хүмүүс нь бухимдах нь аргагүй л те. Ягаад гэвэл тэр хүмүүс дурддахгүй байгаа учраас энд бол маш олон хүмүүс орсон. 1500 гаруй хөөмөжд байсан. Тэрнээс гадна зохион байгуулж байгаа хүмүүс маш олон хүмүүс те. Ингээд урдвал олон хүмүүс байгаа. Мэдээж яг би бол жишээлбэл юу гэдэм бэ үндэсний язгуур урлагийн өв соёл одоо энэ битбокс хөөмий цуур одоо ингээд янз бүрийн амьтдын дуу хоолой энэ зүйлийг бол юу гэдэг хин нэгнээс одоо жишээлбэл заалах одоо зарим зүйл хүмүүс шаардлагатай байна. Зарим нь бол заалахгүйгээр өөрөө тэрийг өвлөд авах боломжтой байна. Тэгэхээр энэ хүн ямар потенциалтай байна. Тэрнээс л одоо тэр хүн заалах уу эсвэл өөрөө сурах уу. Жишээлбэл Ховд аймагт байдаг одоо Сингд орж байгаа байна. Нэрт хөөмч юм. Ямар ч хүнээр заалгаагүй өөрөө л байглаасаа сурсан байна. Тэгэхээр энэ бол заавал одоо багш шавийн барилгаар одоо жишээлбэл өвлөгдөн гэсэн зүйл бол биш. Тийм учраас яг хүмүүс энэ дээр аягүй шүүмжтэй ханддаг л та. Чи одоо хөөмийн сургууль сураагүй чи энэ шав одоо юу гэдэг те боловсролын чи эзэмшээг байж одоо ингэж ярих ёсгүй. Яг гоо миний хувьд бол тийм ярих ёсгүй байж болох байх. Нэг талаасаа. Нөгөө талаас юу гэхээр залуу үе яг юу хүсэж байна? Таны одоо яг хөөмий бол ингэж шахна. Хөөмий бол одоо ингэж хийх ёстой. Ингэдэг гэж одоо арга барилаар заах нь тэр хүмүүс сонирхолтой байна уу? Хөөмлөнгөө битбокс хийгээд тэр хүмүүсийн сонирхлыг өдөөгөөд тий тэр одоо заах аргачлал нь илүү байна уу? Энэ хоёрын л ялгаа. Аль нь илүү хүнд хүрж ийн гэдэг нь өөрөө өнөөдөр чухал юм шиг надад санагдаж байна. Тэгээд одоо 2005 онд хөөмий бит гэдэг нь урсгалын анх хийжлээ. Одоо хөөмийг нэг төрлөх харьхраг битбокс тослуулсан л та. Энэ нь болохоор битбокс одоо nonstop bass гэж байдгийг. Гэт тий. Одоо энийг жоохон урт хийчих юм бол манай харьхратай адилхан байна. Тэгээд гэл ингээ харьхратай битбокс ингээ хөөмий бит гэж хийж.
Тэгэл анх гаргаад хийж яхад надад маш олон хүмүүс залгаал тий. Тухайд бол одоо сошиал баг байлаа шүү дээ. Одоо Facebook гэдэг зүйл маань анх үүсч илээ тий. High five гэдэг байсан. Тэгэл нөгөө уцаар их ярина. Чиста одоо өв соёлыг эвдлээ. Юу хийгээд байгаа ингээл загиндаг байсан. Тэгээ сүүлдээ хүлээн зөвшөөрсөн. Нэрээ beatbox урлагчин өв соёлтой хослохоор ямар гоё сонсогдсон. Хүн болгон хийж эхэлсэн. Олон залуучууд гарч ирсэн. Мянган залуучууд одоо хөөмитөө beatbox-оос гадна одоо хөөмит электро хөгж маш олон хөөмөл аяг хөгжиж штэ. Яг ингээ хөгжөөд яваад эхлэнгүүд одоо эсрэг бас дахиад нэг хүмүүс гарч эхэлж байна. Өөрөөсөө бид нар одоо ингээд хийх гэсэн юм чи хийчлээ. Тэр бол буруу байхгүй. Чи хийжлээ биш. Харин чи хийж байгаад баярлалаа. Бид нар харин цаашд нь илүү хөгжүүлэх чинь хамтраа гэвэл гэж айгүй том ийм найрамдлага. Тэгэхгүй одоо чи миний хийжсэн санаа хийчлээ гэдэг чинь сонирн байхгүй. Тэр хүнийг би одоо өдөр чимгүй дагаж тэр хүнийг сонсож судалж байгаа биш шүү дээ. Хүнийг тэнд юу хийж байгааг, юуг санаж байгаа, юу төлөвлөж байгааг бид нар мэдэхгүй байхгүй. Нэг жишээ ярихад амьтдын дуу хоолойг нэг хүн хүмжлэх ямар ч ирэх байхгүй. Одоо гашуу те. Амьтд болгон янз бүр дуурдаг. Амьтдыг улс орн болгон өөр сонсож авдаг. Жишээлбэл чон уйллаа. Энэ одоо яг намайг дуурайчих. Би л уйлах хэвээр гэж ярьсан шүү дээ. Бүрүү гээ ярьсан. Тэгэхээр энэ зүйл хэрэг тийм бол энэ одоо якууд Юлена гэдэг хэл хуурч хүүхэн яагаад чон уйлахад тэрнтэй яагаад гэж барьцалцж болохгүй. Энэ beatbox энэ сайхан Монголын сайхан өв байна те. Гэл ихсэн чинь миний хийсэн юм хийчлээ. Миний зүйл гэсэн юм байхгүй. Энд чинь Монголын ард түмний өв. Тийм шүү дээ. Олон хүнд энийг ямар ч байдлаар хүргэж болно гэдгийг л би өрөөгөөс хараад байна. Тэгээд Авьяаслаг Монголчууд шоунд орсон шүү дээ. Амьтын дуу хоолой гаргасан тий. Тэгэхэд яг тэрний өмнө бас би нэг бичлэг үзчихсэн. Санааг ер нь бас би тэндээс авсан байж магадгүй гэж утсан. Нэг урт төстэй залуу байсан. Тэр одоо Украин байсан уу? Нэг бас Авьяаслаг шоунд ороод амьтдын дуу хоолой гаргаж байгаа. Тэр бол үнэхээр агуу юм байна шүү дээ. Бүр ингээд үнэхээр филинг тий. Тэр зөвөр нөгөө бурхантай холбогдсон субъект байгаа. Амар тий. Чи тэндээс санаа авсан уу? Яаж энэ тэр амьтдын дуу хоолой гаргаж тэр бас яг надад адилхан мэдрэмжийг өгсөн шүү. Тэр бол яг өөрөө тайвшрал ахгүй юу? Тэр бол санаа авах зүйл бол биш. Яагаад гэвэл яг хүмүүс тэн дээр чин за тэр урт өсттэй залуучин ч бай. Монголд одоо бидний одоо дараагийн үе залуу одоо уран бүтээлч залуу хүртэл над руу атаклал те чи одоо миний юм хуулбарлаа гэж байгаа. Нэрээ нэг тим юм яваад байсан. Хосолсон юмнууд явсан шүү дээ. Харин тэр юу болсон юм бэ хөө? Тэр яг үнийг хэлэхэд бол хуулбарлсан, улгаалсан, дуурайсан зүйл байхгүй. Би хэлээд шүү дээ. Чон уйлахад миний хийсэн зүйлийг энэ хүн чон уйлж байгаа учраас энэ миний бүтээлийг хулгайлчлаа гэж яагаад ялгаагүй байгаа байхгүй юу? За тэр хоёр бүтээлийг ингээд адил төстэй юм шиг цуур тоглож байгаа, чон уйлж байгаа. Одоо ингээд яаж байгаа хэсгүүдийг тастаад нийлүүлэнгөт хөндлөнгөн хальт харахад нэрээ хулгайлцсан шиг харагдаж байгаа. Нэ тэр нэг тимчлэг яваад байсан шүү. Харагдаж байгаа. Чи тэр бүхэл аяыг хэрэг сонсоод хөгжмийн боловсралгүй ч гэсэн хүн ингээд сонсоод харьцуулахад шал өөр аялгүй. Хэрэгжилж байгаа техник төхөөрөмжөнд төстэй адилхан beatbox урлагаар уран бүтээл хийдэг ийм хоёр хүнийг болохоор харахад нэг талаасаа хүмүүс харахад энийг хулгайлчих. Тэр хулгайлдаг байсан. Мэдлэг байх хэвтэй. Мэдгүй. Манай Монголын үндсэн beatbox холбооны одоо анхны одоо байдал тэмцээний соло beatbox-ны одоо чемпион авраг тулгаа гэж залуу. Тэгээд яг хөө тэр залуугийн одоо хүртэл над руу хаяа уцтана. Тэ миний их ч зүйлийг яалаа хийлээ хийцэн байлаа. Хүн хөгжим гэдэг би ярьсан явж явах чи одоо хүртэл яриа явж байна. Яг хөө тэр хүн ихлэ ярьсан байж болно. Би дараа нь ярьсан байж болно. Гол нь энэ мөн чанар нь яг юу вэ гэдгийг сайн ойлгох чухал. Олон хүнд таниулах. Мөн чанар шүү дээ. Мөн чанар. Мөн чанар нь юу вэ? Мөн чанар. Тэр яг эцсийн мөн чанар нь яг юундээ тогтож байгаа юм бэ гэдгийг л бодох нь аягүй чухал. Мөн чанар нь би бол ерөөсө хэрүүл хийхтэй гол юм биш те. Яг хөө тэр хүний хэлээрээ доромжлох те одоо яг надаас дүүлтэй. Гэхдээ надад чи гэж харьцаж чинь тэр бол хүндлэл байхгүй шинж те. Чиний хэлж байгаа. Тэр хүний байгаа байдал зүйл бол мэдээж хүн үнэхээр авьяастай залуу. Байвал тэрийг авьяасаар нь л хүндэлдэг. Гэхдээ зан чанарын хувьд бол хүндлэл байхгүй залуу. Яг Авьяаслаг Монголчууд дээр яасан чи ста миний юмыг хулгаасан байлаа. Тэгэл ингээл эвлүүлсэн зүйлүүд PR-ууд их явсан. Тэрийг дагаад өөрийнх нь бас нөгөө PR нь давхар өссөн тий. Манайхан тэгдэж нэг харлуулж иж өөрийгөө бас ингэдэг.
Нэгийг унгааж эхлээсээ тэр залууд бас их гоё юу гарч ирж байгаа. Гэтэ яг нөгөө бити юм гоё эргэлзээг өгөөч ээ. Яг хуу тэгээд над руу ч уцтаал хоёлаадаа ингээд толгой байдалтай те ингээд би тийм тэнэг хүн биш шүү дээ. Одоо тийм жижигхэн сэтгүүтэй байх хэсгүй. Бас тэр entertainment юм хийх гэдэг нь тэр залуу хоорондоо бааталтаал те. Одоо шилбэл тэр жишээ байна л да. Намайг Япон явсаагаар Beatbox бачка гэдэг Royal Beat хамтлаг гарсан. Тэгээд ингээл хүмүүс танигдаад эхэлсэн чинь Тулгаа гэдэг тэр залуу маань өөрөө одоо те нөгөө бачка хоёлоо бааталтай гэж урьж бааталцсан байгаа. Яг тэр жишээг давтах гээд байгаа. Тэгээд ялсан уу? Тэр мэдхгүй, тэрийн сайн мэдхгүй байна. Гэхдээ надтай хоёлоо өрсөлтийгээд ярьсан л та. Тэгэхээр би тэгс чи зүгээр л уран бүтээлээ гаргаа. Гэтэ дөрвөө чиний уран бүтээлээр чинь хүмүүс хэн юм бэ гэдгийг харнаа. Тэг яг авьяастай. Яг нь бааталт бол надаас илүү байж болно. Гэхдээ хэлээд байгаа шүү дээ. Юмны мөн чанар нь өөрөө эрүүл байна уу? Мөн чанар нь өөрөө цагаахан цайлхан байна уу? Харалган тэ хавчиг байна уу? Яг л энэ хоёрын ялгаа байна шүү дээ. Хичнээн мундаглаг байгаад тэ тэр хүн гоё хувцастай байгаад тэр дотоод мөн чанар хар. Хичнээн ядуу хувцастай байгаад хүн харахад хөгийн байгаад дотоод мөн чанар гэрэлтэй байвал энэ хоёрын эцсийн үр дүн аль нь хол байж чадах вэ? Гэрэл байж чадах вэ гэдэг нь л. Мөн чанар нь заавал нэг тийм байх ёстой гэдэг биш юм байна л та. Хар болон цагаан те гэрэл гэгээтэй байна. Олон хүн дөвс хоёрыг түгээх гээд байна. Олон хүнд ийм зүйл ийм урлаг байдаг шүү гэдгийг харуулах гэдэг нь өөрөө гэгээлэгдэн орж ийнэ гэж би ойлгоо. Тэгээд нэвтрүүлгийн ивент итгэгч Синорэ Gentleman's Store лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Ер нь бол явахтай юу хүн ер нь бол асыг хаяга харах чухал. Одоо юу гэдэм бэ? Залуу хүний зам үзүү одоо юу н урт гайл та. Залуучууд бид нар иргэд уулзна. Өмнө нь бол бас л намайг анх Beatbox хийж яхад л одоо анх сонирхож яхад л одоо ингээл бас ингээл асуудал гээл зөндөө юмуд гарч ирсэн. Ингээл эргээл одоо хүртэл автагдж илээ. Гэтэ яг бид нар залуу бол нэлээд мундаг уран бүтээж болоо дэлхийд гараасаа гэж хүсдэг байхгүй. Би бол юу гэдэм бэ? Тэрэндээ заавал өрсөлдөөд те би number 1 байх хэвээр. Би бол лаг гэж битэж тоглохгүй. Монголын beatbox-ийн ертөнцид гэж ярил л да. Маш асар олон хүмүүс байгаа те. Намайг жоохон мундаг залуу үед одоо зөндөө гарсан. Айгүй их байлаа. Намайг тэр юу байхад одоо оюутан байхад те хүмүүлэг сурдаг маа нэг найз идэгсэн би мөги гэж л амар beatbox хийдэг. Тэгэл бүгд ингээл яа чи ямар гоё идэг юм бэ гэл те. Ингээл гайхдаг байлаа. Тэгэл яг номер 1 нь хэн бэ? За beatbox-ийн номер 1 гэсэн тийм юу бол байхгүй. Одоо загламаас эцэг нь мөн үү? Рэй. Гэвч яг үнэндээ Монгол beatbox гэдгийг бид нар мэддэггүй байхад чи гаргаж ирсэн шүү дээ. Энэ үнэн үү? Ер нь бол яг энэ үндснийхээ өв соёлтой хослуулсан анхны загвар бол би. Өв соёлтой хослуулсан анхны загвар нь бол яг дан beatbox гэдэг утгаараа яасан бол одоо олон залуучууд байна. Beatbox, JD, манай одоо амай биш үү? Амай чинь бас л одоо тэр чинь нэг төрлийн beatbox-ын хэлбэр явж исэн, таниулж исэн. Энэ хүмүүс чинь бол эхлэл байхгүй юу? Миний хувьд бол олон төрлийн хөгжим, хармоник, төмөр хуур, хөөми, тэ ингээл морин хуур, үндэсний бүжиг илүү нөгөө beatbox урлагийг илүү нөгөө мэрэгжлийн төвшөнд гаргаж өгсөн анхны юм байна. Beatbox-ийн анхны альбомыг гаргасан анхны юм гэдэг нь маш олон анхны. Тэ одоо жишээлбэл холбоог байгуулсан анхны юм. Холбооны ингээд ямар нэг юм номер 1 байх хэрэгтэй. Номер 1 дээр байгаа шүү дээ. Манай номер 1 сая маш гоё эр хүн шиг. Тэгээ одоо л яриад байгаа нөө Монгол хүний зангахтай үйлдэл гээд яриад байгаа чинь сая гарлаа шүү дээ, тэ. Хятад улсад тэр бол ийм л дээ. Ер нь бол ийм одоо юу гэдэг юм beatbox-ийн аврах чемпион гэдэг бол бас байх хэрэгтэй. За Монголын number 1 beatbox чинь болсон хүн бол одоо тэр хүн багхгүй юу? 2009 онд одоо хийсэн анхны байтал тэмцээнээр би тэргүүн байлаа шүү дээ. Тэр хүнтэй тэмцээн хийж явах тэр хүн оролцоод Монголын бүх beatbox-ын дундаас гарч ирсэн. Тулгаа гэж тулгаа залуу. Одоо батал дондоо бол номер 1 байх нь шүү дээ. Тийм гарч ирсэн байна. Одоо үеийн залуучууд бүр өөр болсон. Би number 1 гэдэг тэр үзэлгүй болсон байхгүй юу? Ойлгож байна. Өөрөөгөө цаг үе өөр. Мэдээж яг би Монголын лагнд байхыг хүсэж байгаа олон хүмүүс байгаа. Гэхдээ тэрний төлөө ингээд хин нэг атак гэж дайрлаж байгаа тийм залуучууд биш. Ийм найрамдалтайгаар хамтдаа хөгжиж байгаа зал маш олон байна. Хамтдаа гоё эргээр өрсөлддөг байж болох уу?
болно. Тий. Одоо би тэрийг яриад байгаа юм. Эргээр өрсөлдөж номер 1 гарч ирдэг. Тэ за яг батлын хувьд бол өөр өгдөг юм байна. Тэгэнгүүт номер 1 хүн номер 1 beatbox чинь гэж тэр хүнийг хүлээн зөвшөөрсөний дараа би ягаад номер 1 болж болохгүй гэдэг эргээр гоё өрсөлдөх тэр өрсөлдөгч байж ийж улам биенийгээ хурцлдаг. Түрүүн жилжсэн тэр Японцлоо чамайг ирж хурцлсан. Тийм учраас чиний амжилт маш их дээшилсэн. Яг энтэй адилхан номер 1 Ray гэж би ойлгож ивэл номер 1 Ray магадгүй би өрсөлдөөд номер 1-ийнх нь байр суурьнд очихын тулд улам хичээх байх гэж би ойлгоод байна. Гэрэл хийгээтэй хэр заавал хамтдаа ингээл урагшлах хөдөлж биш. Би энэнийг бас зөвөр өсөлдөх байвал гэж бодож байгаа байхгүй. Тий. Одоо тэгээд манай одоо тулгаа гэж яриад байна л да. Ата бургуужин гэсэн одоо урлагийн нэр нь байна. Ата бургуужин. Тэгээд яг хуу тэр хүний одоо хийж байгаа уран бүтээлүүд нь бол хүмүүст бол их таалагдж байна, хийж байна. Илүү гоё продюсинг, илүү гоё хөгжим зохиож байна те. Гоё юмд хийж байна. Гэхдээ тэр залуугийн нэг ярьцлагыг би үзчихсэн байхгүй. За. Яриачгүй. Би бол одоо Монголд бол алж нөө би бол намар өнөө. За өөрөө надад өрсөлдөгч хэрэгтэй байна гэдэг нэг тийм би бичлэгийг үзсэн юм л да. За. Тэнгүүд нь яагаад ингэж сагсуурах хэвтэй. Лаг бол лагаараа л байгаад гоё эрэг байл та гэж бодоод 2018 оны Авьяаслаг Монголчууд дээр зүгээр л би энгийн байдлаар тай гэдэг зүйлийг үзүүлсэн. Гэхдээ 2018 оны тэр бүтээл өөрөө 2010 онд хийсэн бүтээл байхгүй. 10 онд Монголд би хүн ба техникийн өрсөлдөөн анхны beatbox тоглолтыг хийж ялсан шүү дээ. Royal танхимд. Тэгэхэд Loop Station Quaspad гэд миний хэрэглээд байгаа тэр төхөөрөмжийг чинь анх Монголд оруулж ирээд beatbox залуучуудад танилцуулаад тэрнгээрээ шоу тоглолт хийжсэн. Тэгэхэд ата борооч ингээ залуу ирж уулзаж тэр техникийг үзчихсэн. Тэр бол бодит зүйл. Одоо л өөрөө үгүйсгдэг. Бодит зүйл. Тэгээд яг хуу 2012 онд Монголд ирсэн байхад өөрөө худалдаж авсан холболтыг яаж хийх вэ? Надаа ингээд туслаач ихтэн магадгүй тэр зүйл дээр тэр хүн надад жоохон буруу сонсон байж магадгүй. Тэгэхэд манай өнгөрсөн үе байсан. Тэгээ би ерөөс уулзч чадаагүй. Яваад гисэн. Тэгээд яг хуу энэ зүйлээс тэр хүн юу бодож яасан би сайн мэдэхгүй байна. Ядаж энэ бичлэгийг үзээд бас нэг жоохон ойлгодог бол ойлгоосаа. Найсны 100 нууц задлах уу? Би чамайг сая номер 1-ийг чамайг өөрийгөө гэж хэлээсэй гэж нэг дотроо хүсээгүй л дээ. Зүгээр номер 1 мэдээж байх ёстой. Тэгтээ мэдээж би номер 1 гэд ярина гэдэг бол бас жоохон утгагүй нэг бодлоо. Тэгтээ бас өөрийнх нь хийж байгаа зүйлийг хүн мэддэг байх хэрэгтэй. Би ийм зүйлийг чаддаг. Тийм ийм зүйлийг би үзүүлж ирсэн гэдгээс тодорхой хэмжээнд мэддэг байх хэрэгтэй. Тэгтээ номер 1 гэж бас заримдаа зөв үедээ ярих нь зөв. Саяны тохиолдолд бол би чамайг бити хэлээсэй гэж дотроо нууцхан хүсэж ийла. Тэгээд хэлээгүүт чинь бас баярлж байна. Яг зүгээр Ray гэхэр л beatbox чинь гэж мэддэг шүү дээ. Бид яг өнөөдөр нэг амар олон beatbox танихгүй. Тийм учраас эрдэмтэн хүн дараа их мөрөн дөлгөөн гэдэг үг ч гэсэн бас зөв үедээ их гой хүчтэй болж харагддаг. Буруу үедээ бас даруйхан байгаад байвал энэ ч утгагүй шүү дээ. Заримдаа бас хэлж явах хэрэгтэй. Гэтэ зөв хэлбэрээр нь. За найз энэ нэг витамин С идээч. Гой чихэр витамин С гэж. Одоо тэгээд энэ нөгөө юу ч одоо витамин хэрэгтэй шүү дээ. Ойлоо мэдээж энэ алкоголыг задлахгүйгээр өнөөдөр яриагаа өргөжлүүлье. Тэгээд энэ гой чихэр. За яриан зүйл жоохон өөр шүү дээ за. Ганц бий юу? Гэр бүлтэй. 3 хүүхэдтэй. 3 хүүхэдтэй. Одоо ингэ харахад Дрейг ганц би юу гэж олон охин харж байгаа хэлтэй. Тэгэхээр 3 хүүхэдтэй. Мама нар нь хэдтэй юм бэ? За манай том нь одоо 11, одоо 12 хүрч байна. 11, 12 хүрч байна. Баг маань дундх маань одоо 5 хүрч байна. Баг маань одоо 4 хүрч байна. 4 хүрч байна. Өнөөдөр би яг залгуулж юу асуух гэдэг юм бэхээр би түрүү хэлжсэн beatbox шин залуу бүдэр ингэж гайхдаг үстэй. Яа. Маа нөө тэр найз жоон царай муутай байсан л миний хувьд л та. Тэгтээ яг зөвөр beatbox хийх шууд царайлуулж харагддаг байхгүй. Гоё харагдав. Гоё харагдав. Ямар мундаг юм бэ миний найз чи үнэхээр тасархай залуу юм аа. Хүний заавал царайгаар дүгндэг байхгүй. Хийж чадж байгаа зүйлээр нь те. Ямар гоё залуу вэ гэж хүлээж авдаг. Бид нэр мөгийгээс л одоо хаанууд би сайн мэдэхгүй. Холбоогүй. Тэгтэл тэр үедээ би шүтдэг гэсэн ёо. Ямар гоё юм бэ гэл. Тэрийг нь дагаад олон охин ч гэсэн ардаас нь гүйдэг байлаа. Beatbox хийдэг залуучуудын ардаас маш олон охин гүйдэг гэснийг би үнэхээр 100% баталж хэлж чадна. Рэгийн ардаас маш олон охин гүйжсэн баг. Тийм үү? Тийм ээ. Тэг үнэн баг. Одоо үгүй гэсэн. Үнэн л тэр юм чи. Чи дээрэс нь маш цэвэрхэн царайлаг залуу.
Тэнгүүд ч нөгөө гой видео гэсэн гой цайлаа залгаар олоо хөнгөө. Тэр дундаас эхнэрээ яаж сонгож ирсэн бэ гэдгийг би сонсмоор байна. Эмэгтэй хүн хань ижил гэдэг бол амьдралын хамгийн чухал зүйл. Би олоогүй л байгаа л да. Гэхдээ би одоо хүртэл олохгүй байгаа шалтгаан намайг хүмүүс чи асуудалтай мөн гэдэг байхгүй. Асуудалтай дэ биш. Шинхэн гэр бүлээ зохицлох ханаа л олохгүй байна. Рэй бол маш ихт болсон байна. Тэгэхээр гэр бүлийнхаа хүнийг ямар зангаас нь олж яагаад сонгосон юм те? Энэ талаар нэг яриач хөө. За, ер нь бол яг хөө тэгээд октод их гүйжсэн гэж байна. Гэхдээ яг хөө мэдээж юм болгоомоос хязгаартай, хэмжээ хязгаартай байх хэрэгтэй. Тэгээд их нэртэйгээ анх танилцж байхад ер нь юу намайг одоо beatbox ч юм уу ray гэдэг нөтөр хараагүй тэг мэдчихгүй байсан. Тэр зүйл нь бас намайг татсан юм шиг те. Бусад одоо октод мэддэг учраас те ингээд амар ингээд илэрхий юм байдаг хандлттай байдаг. Тэр эхнэрийн хувьд болохоор би илүү тэр хүнийг одоо юу хэ надтай үерхээч гэдэг тал руугаа илүү одоо ажилласан те. Тэр нэг үнцэнтэй. Хоёрдугаарт би Японд удлаа ингээд их асруу одоо олон хугацаанд хүмүүс чинь юу гэдэм бэ? Хол байхаараа сэтгэл холддог гэдэг штэ. Тэр зүйлийг харин эсрэгээр нь баталсан хосоохгүй би тэр. Хол байх чинээгээр нэг нэгэндээ маш их татчихсан. Хол байсан ч гэсэн би нөгөө хайрлах тэр хайр эргээд нөгөө хамт байх шалтгаан тэр маш олон том турсамжуудыг би ялгаж чадчихсан. Японд явахад 5 жилийн хугацаанд уулзаагүй бол биш бах те. Үгүй ирж очиж байсан л да. Гэтэл ч нөгөө байн хамт байхгүй нэг чинь асуудал ч бас ер нь хугацаанд хэрэгтэй. Уулзаагүй удаа хугацаанд бол нэг жил байх үе бас байна. Тэгээ би ч яг нөгөө сүүлд диплома бичиж байгаад маш их завгүй. Тэр үед юу нөгөө гэр бүлээ өөрөх бүх юм анхаарлаа хандуулна, тоглолтуудаа бүгдийг канселжилаа. Тэгээд сургуулаа төгсөж ирсэн. Маа маань гарцсан байсан уу? Гарцсан байсан. Ер нь бол яг битээр чи хол байгаа хүүхдүүд маань тэгээд гол нь яг манай эхнэрийн гол мөн чанар нь өөрөө юу вэ гэхээр нэр хүн гэдгийг аюу гоо дээдэр хүндэлдэг. Ямар гоё юм. Дээдэл нь хүндэлнэ гэдэг чинь өөрөө одоо юу гэдэг үнсээд үнгээд хайрлаадах биш. Тэ хог шороо цэвэрлүүлэхгүй байх биш. Хоол хийлгээд байх биш. Хүндэлнэ гэдэг чинь өөрөө аюу том нандин зүйл. Жишээ ярил л да. Би бол юу гэдэм бэ гэртээ ирээл хаан шиг байдаг хүн бол биш л дээ. Яг хуу хаяа ядарсан үед бол бас байх хүснэ. Бас ингээл хөвтөж унтаж амран тэ. Гэхдээ нэг нандин зүйл нь юу гэхээр айгүйх итгэдэг, намайг хайрладаг, хүндэлдэг, хийж байгаа ажлын маань тэмцдэг. Тэгжиж миний явж байгаа байдал их цагаахан, цайлган гой замаар явж байгаа юм болов. Тэг хүмүүс ярьдэн ш нэг амбиц. Надад тийм амбиц зүйл бол байхгүй. Прохор гэж юу гэсэн үг вэ шүү? Би мэдэхгүй. Тэр үгийг ч мэдэхгүй. Яг хүмүүс яриа л хэдэ. Надад тийм үгийн санаж тийм үг байхгүй. Тэгээд одоо эхнэрээ яг хэлгээд бол гэрт ягаад гэргий гэж гоё үг байдаг. Гэрийг гэрэлтүүлдэг гэрэл гэж би эхнэрээ одоо хэлдэг л дээ. Тэгээд бид хоёр ч аягүй гоё нандин дурсамжтай. Анх танилцж байхдаа юу нөгөө нэг шоу зингэн биш. Би машина аягүй угаалгадаг. Тэгээд нэг 100 угаалгасараа танд найзууд болсон. Нэг найзынхаа угаалгах дээр очиж угаалгаж байхгүй юу. Тэс чи манай эхнэр тухайд амар гоё хүүхэн ингээл машин угааж байна. Тэгэхээр би эдний ч ямар хөөрхөн хүүхэн машин угаалгаханд ажилтдаг. Анх танилцсан мөчнөө. За. Тэгэл харахгүй юу. Хөө ямар сони те. Ийм гоё хүүхэн яагаад ингэ машин угааж байгаа юм гэж бодоол. Яриад шүү дээ. Оо сайн уу гэж намайг харснаа. Амар ингэ. Сайн гэл те. Тэгэл очинд ажилтны мөс чинь ихнэрээс жоохон самард тий гэсэн. Тэгэл бид хоёр яриа өдөөл тэгэл ингээл машин тэргээ яагаад өөрөө нэг машин арчиж учраас угааж ийн гэдгсэн чинь нөгөө нэг манай эхнэрийн найз нь тэр угаалгын газар ийдсэн. Тэгээ яг нөгөө аяах завгүй байхад нь өөрөө арчижээгээд арчиж яхад нь би таарсан. Тэгээ нөгөө эхнэрийгээ бас жоохон найрах тал руугаа ороод яаж энэ их одоо өсгөөтэй ингээ танилццгаа гэж аяг бодож байсан. Тэгэл нөгөө найзаар нь дамжуулаад би нөгөө найзд нь машинаа зааръя гээл. Тэгээ найз нь болохоор эхнэрт болохоор би энэ машиныг чи авалтаа тавчих. Эргээд би чамаас авчнаа. Жолоондоо суучаад гэл. Тэгэл ийм яриа өрнөсөөр хагаад нөгөө нэг юу машин зарах биш. Өөрөө эргээд машинтайгаа их нэртээр очсон. Одоо бол хүмүүс тэгдэж шүү. Чамаг машины ч бодлож яваг бүр чамаг аваад машинтай навцсан байлаа шүү. Хөөх юм тий. Тэгээ бид хоёрын тэр түүх их нандин байдаг. Тэгээд гэр бүл болоод хүүхдтэй болсон мөч хүртэл их нандин. Тэгээ сайхан нэг охин, хоёр хүүхдтэй. Тэгээ хоёр хүү маань хүртэл аюу тийм дайчин. Одоо яг энэ сүүлийн хүүхдүүд бүр айхтар болчихчих. Тэгээд аав ээжийн хийж байгаа үйлдэл болгоны дөөрэнтэй. Манай ихнэр агаар йогийн багш, йога хийдэг. Тэгээд
йога их болсон түүх бол маш их өөрөө их айгүй амьдралын одоо юм нөгөө дэрс манай хоёр хүүчин дэрсгэн байхгүй дараалал төрхөөр бас эмэгтэйний бие нялхардаг тэгээ нөгөө нуруу нуусны асуудал гараад бас хөл одоо жишээлбэл мэдээг болж үе байсан. Тэр үед бас их эр хүний одоо хайр халамж их хэрэг байсан юм шиг. Тэгээ бид хоёр саяхан нэг нэвтрүүлэгт орсон. Тэгээ эхнэрийнх нь тэр надад одоо амар хайрлж исэн тэр юунд одоо яг татгаж исэн хайрлж исэн бэ гэсэн чи тэр үеийг ярьсан. Тэгээ нэрээ би тэгжсэн байж гэж аяг бодож исэн. Тэгэхээр олон зүйлийг давчих тий. Би тэрээр хувьд бол нандаа их олон зүйлийг давсан. Тэгээд яг хөө мэдээж нөгөө хөл гараа ингээл асуудалтай болоод өөрөө йога судалж эхлээс йога сурсан. Одоо ингээд хүмүүс зааж гин хүмүүст одоо эрүүл амьдрал, эрүүл хоолтын талаар бид өөр ингээл хамтрал гоё юмнууд хийж гин. Сайхан байна оо гэрэл. Нэвтрүүлгийн ивент итгэгч Синорэ Gentleman's Store. Лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Гоё юм аа гоё. Тэгээд ийм гоё хосуудын түүх сонсохоор ийм гоё урт хугацаанд үр хөвгтэй мөн харилцаагаа бодож энэ хол байх гэдэг юм хэцүү баха. Би л мэдээг энэ бол чадахгүйч байж магадгүй төрлийн хүн бах би бол хэцүү шүү дээ. Тэгээ яг сурдаг юм билээ. Тэгэхээр энийг бол аль болох өөрийгөө завгүй ойлгох, аль болох тэр зүйлэнд нэг сэтгэлээ одоо юу хандуулахгүй байх юм бол хүн өөрөө болдог. Тэгэхгүй бол яг залуучдын хувьд бол нөгөө нэг сэтгэл зүрхээ жолоодох гэдэг аягүй том нэг тийм юу гарч чадсан шүү дээ. Одоо философи гэж хэлдэг юм л да. Жишээлбэл архины хэрэгцээ тий энэ зүйлийг тэр удаа алкогол хэрэглээгүй лэхөө. За ер нь бол 2020 оног бол архитай дайн зарласан байгаа. Тэгээд яг мэдээж архи гэдэг зүйлийг манай монголчууд яг эдээний дээд гэж ярьдаг боловч яг хэрэглээний дээд бол биш. Эдээний дээд гэдэг бол энэ бэлэг тэмдэг гэдэг зүйл. Сүүл хэзээ уусан? За сүүлд бол оны өмнө одоо шинэ жилээр уусан гэдэг бол тэр чинь бол айхтар юм тий. Амссан. Аха. Ер нь амсалт гэхээр ингэдэг байгаа. Хийдсэн ч юм хий баг хийдсэн ч юм хий гэж тий. Тэр шиг баг хэрэгэлсэн чи ер нь бол тодорхой хэмжээ хэрэгжилж байгаа тий. Тэнгүүд бас хүнд хэрэгтэй бас юм байдаг гэсэн. Тэгэхээр ерөн зөв хувь хүний ухамсар юм шүү гэдгийг л би хэлхийг хүсдэг. Ер нь бол яг алкогол дотроо вайн бол хаяа шимэн. Тэгээ энэ бол яг илүү нөгөө жимс гэдэг утгаараа тэгээд бас айгу романтик орчин үүсгэн шүү дээ гэр бүлийн бас хаяа их нэртэйгээ вайн уудаг. Тэгээд яг нэг арх гэж дурдсаных бас нөгөө нэвтрүүлгээ дамжуулаад байгаа юм ичиж бодож. Юу гэхээр сая нөгөө 2019-с 20 онд үндэснийхөө өв соёлыг таниулсан 21 аймгаар явлаа. Тэгээд 5 аймгаар явсан нийтээ 20 мянган гаруй залуучууд ээжүүд, аавууд өсвөрийнхэндээ уулзлаа. Тэгээд энэ уулзалтаар бол харахад бол энэ яг хөдөөр нутдаг ялангуяа энэ нүүдлийн соёлоор амьдарч байгаа малчин тэ гэр бүлүүд бол их хүчирхийлэл донд байдаг юм байна. Хүчирхийллийн гол одоо зөөлнөр арх байна. Тэгээ одоо энэ ямар сандаа би өрөөлөд байгаа фэйсээ сошиал орчноор одоо энэ нөгөө хотхон дотор байгаа энэ дэлгүү 8 нэрийн дэлгүүрийг арх зархынд боловлж байгаа. Арх зарж байгаа цэгийг өөрхөн байгаа бүсээс нь 2 км-ийн зайтай болгож байгаа хүн залхуураад ерөөсөө арх уудгүй юм байна л та. Гэрийн доор ингээд арх хэрэг зарж явах юм бол нэг гэр бүл ярьсан байхгүй. Тэгэл муудалцалт доош гараад архивал согтоол орж ирээд зодддаг гэж байна. Тэгэхээр энэ мянган одоо гэр бүлийг эрүүл болохын тулд улсын бодлого хэрэгтэй. Зарж байгаа цэгүүдийг багасгах хэрэгтэй гэж. Ер нь бол энэ одоо юу гэдэг орон сууцд архины төрлийн зарах хориотой шүү дээ. Ер нь бол Монголд одоо энийг илүү хуульчилж цөөлөх хэрвээ хүсэж байгаа хүн бол хол явж тэмүүлж очиж те авч хэрэгэлдэг байж болж байгаа. Яг ингээд баг багаар хүмүүс ингэ хязгаарлаад эхлэх юм бол одоо ялангуяа энэ коронавирустай холбоод те архитын согтурахыг хасаад байгаа шүү дээ. Тэгээ 5 дахь өдөр болгоныг одоо архитгүй өдөр болох. Бид нар одоо сарын эхний те нэгнийг одоо архигүй өдөр гэдэг шиг 7 хоног болгон одоо шил зарим аймаг шил 2 өдрийг архигүй өдөр болгочлоо. Энэ бол айгүй гоё шинүүд байгаа байхгүй. Тэр шиг л одоо энэ нийслэг ч гэсэн ингээд коронавирустай далимдуулаад архины хэрэглэг багасгамаар байна. Яг гоо бид ингээд яг бол архи удаг хэрэгэлдэг хүмүүсийн хувьд жаа намайг зөвхөх л ах л та. Гэтэ бид нар энэ архи гэдэг зүйл чинь өөрөө циклд орчдөг юм байна л да. Хүн хэрэглээд одоо тавтамжтай уугаад хараа тэр нөрөө кодлогчоод яг тэр үедээ л уух гээд болдог. Яг уухгүй нэг хэсэг байх юм бол тэр нөө код нь өөрөө өөрчлөгдөд хүн тэр дадал зуршлыг одоо арилгачих юм бол архичин гэдэг тэр зүйл донтолт гэдэг зүйл бол байхгүй болт юм бэл. Наа чи их гоё арга байна. Тэгэхээр бас магадгүй энэ дээр маш олон гоё хууль гарах байх гэж би бодож байна. Тэгэхээр энийг бас зөв зүйлийг уриалаад явж байгаа Ray энийг бас хэрэгжүүлж байгаа олон хүн байгаа бах. Цаашлаж олон хэрэгжүүлээсэй гэж би хүсэж байна. За тэгээ ер нь бол ярилцлага маань өндөрлөлт төгчлөө. Одоо хэдхэн асуултыг асуугаад тэгээд товчхон төвшин хариулаад дуусгая. Хөөми сурахын тулд тодорхой хэмжээний авиас хэрэгтэй бах тий. Яг хоо тодорхой хэмжээний мэрэлт буюу бас нөгөө хүсэл эрмэлзэл байх хэрэгтэй л доо.
авьяасгүй хүн гэж бол ер нь бол байхгүй. Хөөмийг одоо зүгээр нэг ингээд дуурдаг штэ. Бид нар бол сайн мэдэхгүй штэ. Нөгөө л хардаг. Техник хэрэгтэй те. Техник хэрэгтэй те. Тийм учраас энийг сурахын тулд сурахыг хүсэж байгаа залуучууд заах уу? Би бол өөр хэмжээнд заадаг. Би одоо шилбэл хөөмийн намайг заалаа гингүүд чи одоо хөөмий заадаг юм бэ гэж ярьдаг хүмүүс байна. Гэхдээ хөөмий шилбэл юу гэдэм бэ? Заавал танхимын хэлбэрээр сурах албагүй. Заавал одоо ингээд те багшаас шав руу өвлөх албагүй. Энэ зүйлийг бид нар байгаль ихтлэх хүн одоо шилбэл байгальд их ойрхон байхаар янз бүрийн аваа янз бүрийн сурдаг юм байна л да. Одоо ингээд яваад 21 аймгаар тойрол ингээд явж байхад өөр хөдөө ингээд мал дээр байд хүүхдүүд шийдвэл хөөмөлдгүү ч гэсэн эсгэрдэг байхгүй. Тэ? Энэ эсгэрээ чинь өөрөө тэр нөгөө нэг салхины хадан дундуур салхины зүсэж байгаа эсгэрээ дууралтыг сонсоод дуурайгаа ичнэ. Хинт заагаагүй. Гэхдээ амар мундаг эсгэрч байгаа. Яаж эсгэрдэг нэ? Би чадахгүй шээ. Одоо эсгэрэг шүглдэг те. Ингээл янз бүр шүү дээ. Энэгээр ч хүртэл амар гоё дуу хүртэл тоглож байгаа залуучууд байна. Тэгэхээр энэ Монголын өв соёл болсон энэ авьяасыг өвлүүлэх нь чухал. Гэхдээ хандлагын өөрчлөлт нь айгүй чухал байна. Ягаад гэвэл энэ хүмүүст бол хэлэхгүй бол ерөөсөө ойлгодгүй юм байна л да. Заавал зураг телевизээр ингээд үз тиг инг гэж сэдлийг одоо өгөхгүй бол хүмүүс нэг тоодгүй байна. Тэгээ ямарсандаа би 2018 онд үндэсний өв соёлын үнцнийг таниулах нэгээд нийслэлийн 9 дүүргийн 60 сургуулийн 10,000 гаруй сурагчдад үндэсний өв соёлоо танилцуулсан тийм. Би түрүүн нэр нэг яагаад Монголд ирсэн болсон шалтгаан хэллийгүй шүү дээ. Ярианд өнгөрцөн шүү дээ. Би тэгж ойлгосон шүү дээ. Тэр залуу ирээд тэгж хэлсэн. Залуу үеийнх нь өв соёл мэдэхгүй байна. За сурахын төлөө ирсэн. Тэгчээд тэрийг нэлээд боловсруул сууж 18 онд холбооны 10 жилийн ойгоор хийсэн баг. Тэгээ яг хийгээд явангууд нэг сургууль төмөр өөрөө шүү дээ. Төмөр өөрөө үзэл энэ ямар хөгжим бэ гэж гитар гэж хэлсэн. Инээдэн те. Гэтэ инээдэн болож энэ өөрөө эмгэнэл ахгүй. Залуу үе бидний дараачийн хойч үеийнхэн энэ зүйлийг мэдгүй нэг чи ирээдүйд устна гэдэг амар том аюуллага. Найсан зүйл гайхлаа. Би сүүл тэр нэг аахаа нэвтрүүлэг гээд тэр ямар Үлгэн аймгийн яг байна. Нэр хугарахаар юу хугар гэдэг вэ гэсэн чинь гурвагт мэдэхгүй яваад би тэгээд тэр бол одоо ингээл өв соёлын бас нэг хэл яриа те ам дамжих одоо тэр гоё соёлууд манд хоцрогдоод байна л гэсэн үг шүү дээ. Бид нар одоо ингээл нэг Улаанбаатар дархан Эрдэнэ гэсэн хотуудад амар point өгөөд идэг болохоос бусад хотуудад өгдөг юм байна аймагуудаа. Тэгэхээр тэнд бас одоо ингэж 21 аймгаар явж байгаа rate бас баярлаа. Энэ коронавирус тун удахгүй байхгүй болно гэдэгт итгэж байна. Тийм учраас тэрний дараа явах бах. За тэгээд найс нэмсэн бэлгүүд өгөөдгий. За. Zebra International оруулж ирдэг энэ chips and taffel lime cola энэ одоо эрүүл хаалтанд л хэрэгтэй байх та. Тий. Тэгээд энэ гарын бэлгийг өгч байна. Найз ер нь хоолндоо эрүүл хаалт хэрэглэдэг үү? За ер нь ихнэрээ дагаал хэрэглэн дээ. Ямарсандаа мах идэн дэстэй тий. Яг махыг бол зөвхөн хэрэглэнэ. Гойм иддэг үү шүү? За гойм бол ер нь уран бүтээл бид нар яг ингээд нэг хөдөө хээр явж байгаа үед бол аюу хэрэглэдэг. Ажил дээр орой суух үед ч байдаг тий. Баян хэрэглэх муу л да. Баян хэрэглэх муу гэж одоо энэ гойм маш муу гэж ярьдаг тий. Тэнгүүд бид нар бол хэрэглээд идэг шүү дээ. Муу мөртлөө хэрэглээд идэг тий. Тэнгүүд хэрэглэж зуршил дээ шүү дээ. Зуршил багцсан. Тэнгүүд би сүүлд одоо нэг гойминг оруулж ирээд кан шифу гэдэг гойминг өөрийнхөө одоо сүүлд идээд байгаа учраас ингээд зөв дайлсан бохгүй зочноо. Тэгээд залуучуудыг хэрэглэж байгаа бол бас нэг эрүүл мэнд жоохон хэрэгтэй юм хэрэглээч гэж хүссэн. Тэгээд энэ кан шифу гэдэг гойминг ингээд манай нэг кан шифугийн одоо эзэн гэх юм уу одоо хамт олон ингээд гарын бэлхийг өгөөч гэж надад хүсэл тавьсан. Баярлаа, танд маш их баярлаа гэд. Тэгээ энэ гойм маань өөрөө ингээд хадгалах хугацаанд бусад гойм 12 сар байдаг. Маш удаан хугацаанд хадгалдаг бол энэ эко учраас 6 сар хадгална. Дээрээс нь хүний биед ороод 4-5 цагийн дотор бүтэн уусдаг, алга болдог учраас эрүүл мэндэд хэрэгтэй ядаж. Тэгээд нэг бас нэг юм байдаг ш нэг сүүлд нэг байгалийн гамшиг болсон чинь баахан нэг шимүүд үлдсэн байдаг ш тэ. Өөрсдөө идэхгүй байгаа байхгүй те. Тэднийг бид нар идээд идэг байхгүй. Тэгэхээр эрүүл хүнсийг бид хэрэглэх цаг нь хангалттай ирсэн шүү дээ. Тэ мэдээж бүх зүйлийг болохгүй бүтэхгүй гэж ярихгүйгээр хэрэглүүл бас зүгээр юм болоо гэж боддгийн. Тэгээд энэ одоо олон төрөл байгаа энэ каншифу чинь. Тэгээд Circle K тэнгэр худалдааны төвийн төрөл зарагддгийн. Тэгээд ганц хоёр одоо нэг 8 нэрийн дэлгүүрүүд зарагддаг. Олон газар бас байхгүй. Тэгэхээр бас би хайж авах гэж нэлээх цаг зардаг байсан. Тэгээд одоо их олон газар зарагддаг болох бах. Тэгээд ийм чандаг гомон.
Тэгээ энийг бас адилхан дэвтээгээд идэж болдог юм байлээ. За тэгээ энийг бас нэстэ ирсэнд баярлаа гэд гарын бэлэг болгох чинь. Гэрийнхэнтэйгээ сайхан хамтлаад идээрэй. За тэгээд нэвтрүүлэг хамгийн сүүлийн асуулт. Зэвүүн гэдэг үгийг маш олон утгаар хэрэглэж болдог те. Би заримдаа асуухгүй мартах үе байдаг. Заримдаа бол албаар асуудаг үе байдаг. Ягаад гэхээр тэр үний зэвүүн алхам тодорхой учраас. Чинийхийг бол би мэдэхгүй байна. Тэгэхээр амьдралдаа хийж исэн хамгийн зэвүүн алхам юу байсан бэ? Зэвүүн алхмууд маш олон байна уу. Тэгээд зэвүүн гэдэг чинь өөрөө лаг гоё. Тэгээд аюу ол утгатай шүү дээ. Зэвүүн гэхээр хүнийг нэг зэвд гэсэн зүйл бол биш. Зэвүүн гэдэг чинь аюу том хурцлсан аюу том үгний нэг юу агуулга тий. Тэгээд зэвүүн алхам гэдэг нь бол одоо яг тэр нөгөө Японд байхдаа за тэрнээс өөрийг бас хэлье. Хамгийн зэвүүн алхам нь өөрөө юу байсан гэхээр Монголд Beatbox урлагийг тий үндэснийхөө өв соёлтой хослуулж хөгжүүлж Ray гэдэг нэрийг брэнд болгож тий одоо болохын төлөө явж тэгээд ол мянган залуучуудад өв соёлоо таниулж ингээд цаашаа хийсэн энэ алхам өөрөө зэвүүн болно ирээдүйд. Одоо ч зэвүүн байна гэж шүү. Одоо яг хаа ирээдүйд бүр зэвүүн болно. Яагаад тэгэхээр өөрөө айгүй том ирээдүйд хэдэн он жилийн дараа ургацсан хураана. Одоо бол би зөвхөн үрэл тарьж байгаа. Эргээд тэр үрийг будаа болгоод хураах цаг нэрнэ. Тэр үед Рейн ямар зэвүүн үр тарьсан бэ гэдг нь ирээдүйд гарна. Найс нь бодож байна. Гар барьжлахгүй ингээд ингэж мэдлэхэд одоо ингэж штэ залуучдаас уриалахад одоо эртний ёс ёс байна. Тий, уг нь бол тий энэ амар уу тий амар мэндүү гэд бид нар ингээд гараа барьдаг эргэтүүн ялангуяа ингэж бийцэхтэй гараараа би ингэж асуудал байдаг. Тэгэхээр ингээд аль болох тохооноосоо ингэж барьж бас мэдлж яах нь айгүй чухал шүү гэж бас хэлмээр байна тий. Яг би бас тийсээ бодож л байлаа л тий. Тэгээд арай жоо яах гэдэг нэг би жоо их гэдэг нэг ингээд бараг л файтинг хийж гэдэг юм шиг байна шүү дээ. Ингэж яхаар нь одоо ингэж л мэдлэгчтэй болов гэж үзсэн. Тэгээд баярлалаа өнөөдөр ирсэнд. Мөн Beatbox холбооч нь тэргүүнээр ажиллаж байгаа тийм. Ажиллаж байгаа. Beatbox холбооны тэргүүн. Тэгээд их олон сонирхолтой мэдээллийг биелээ олж авлаа. Өв соёлыг түгээн гэдэг нь заавал одоо яг тэр байгаа хэлбэрээр нь биш. Арай нэг залуужуулж одоо бусдаа илүү хүрэхэд дөхөн болгосон аргаар хүргэнэ гэдэг бас нэг соёлоо нэг бодлын өв соёлыг түгээж байгаа бас их гоё бест шилдэг арга юм болоо гэж би бодож байна. Тэгээ өнөөдрийн зочин бол Нарандэлгэр буюу Beatbox чин Ray байла. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг та бүхэн таалагдсан баг. Дараагийн нэвтрүүлэг иргэн уулзлаа. Түр баяртай. Баярлалаа.